Тоглосон Мегастарс клуб хоёр тойргийн тоглолтод 5 хичээн тоглолтоо шидэж эхний тойрогт SG хожсон бол хоёр дахь тойргийн 5 гарсан тоглолтод Мегастарс хожсон. Бүрэлдэхүүн бий. Оройтын гол оруулаад аваацсан. Лиг гэсэн учраас бас нэлээн ачаал авч хоёр өвдөг бас нэлээн асуудалтай болж хоёр тойргийн тоглолт хэдэн. За, Акин Энэтхэг тоглогч энэ жил Энэтхэгээс 3 ч тоглогч нэмэгдлээ. 1. Ганцын алдаа Исмаилын дотгоо явсан хамгаалтан дээр сууж болсонгүй. Авчил байлаа. Лигийн мөнгө авчил байлаа. За, Эрдэнэбаатарын Энхтөгс Орхон англи сургуулийн мастеруудын нэг энэ жил Хожид нэг сайхан баг гаргаж ирсэн. Энэ жил хөгжлийн лигт өмнө гуялууд нэрээр өрсөлдөж байна. Бас одоо Азаас тоглогч Жан Тэмирийн давлалт. За, Буянжаргал пас өгсөн. Акин Чойжин алтан султан тогтоллоо. Да. За, олон улсын мастер Бэлгүн орж ирсэн. Урд Андрей Костик хаалт өндөрлөж орсон. Шугам явдаа. Бацэр Андрей Костик болцоо. Төр Эрдэнэ давлалт гоё давлаа. 1-4 мөнгө дээрсэн навын болроо хуурлаа. Золбоогийн нууралт их аюултай шүү. 3 алт эцсэн арын зориулагч байна. Тоглогчийн алтын дээгүүр Турбакс, SG гэсэн багууд бүсгтийн байрыг өнгөрлөөд байна. Өнгөрлөөд байна. Арын дотгоо Гав жаргал авах төгөлөг авсан. Исмаилын дотгоо Золбоогийн алт нэгийг болохоор. Ганхүлэг Акин хоёр нийлээд хаалтар төгсөл их байрлал байна да. Хаалтан сургасан Жан Тэмир явуулна. 3 дахь тойрог дууслаа. 1 сар 11 хүртэл энд тойрог тоглолтууд явагдана. Нэгэн доогоор 9 бөмбөгөн дээр гол довтолгоо явуулдаг хэсгийн дам сайхан. 24 элчин тоглолт эхлүүллээ. Гэрэл Соломонгийн хууралт. Ганхүлгийн довтолгоо явсан Баацөр буцаасан. За, бараг юм хаалтан сургалаа. Оролцох хэрэгтэй Золбоо. Бацөр. Тэгээ Мегастарсын хоёрын хаалт эсрэгтэй хор хамаар үсэрсэн. Бацөр давалтаа гүйцэтгэлээ. Хоёрын хаалт алдсан. Бүрэн жаргалын араас Ганхөлөг толгой хэсгэн сулан бөгөн. Абдүшийн довтолгоо. Исмаилийн хууралт. За, хамгаалсан дээр болсон. Хаалтнаас буусан. Тэгээ эс огсод нэг хөөж тоглож байгаа. Плей-офф шат үзэхгүй гэдэг тоглолт үлдэж байгаа дөрвөн тоглолтоос хамаарна, дөрвөн тоглолтыг зааш талбайд насгах. Энэ тактикийн гараа бол явж байна. Хаагаа шугам дээр онцжээ. Абд лигийн шилдэг легионер тоглогчоор шалгарч байлаа. Энэ жилийн бас шилдэг тоглогчоор шалгарсан. Гурав дахь удаага манайд ирж байгаатай их холбоотой болчихвол Алириза Абудуч оны шилдгээр шалгарсан. Хаалт саргалаа Абудуч. Авчлаа цойжулсан авчлаа. Гарааны тоглогчдоо бас хамраах тактик солилцоонуудыг хийцээ. SG Ox. Жан Тэмир. Буянжаргал хамгаалаа сөрөг толгойн даваа жаргал явнаа. Хаалтны гар шигнэсэ. За, дараагийн намар довтолгоо хамгаалтанд орсон дээ. Хагасын довтолгоо Айкина үзэл явлаа. Жан Тэмир тоглолт эхлүүллээ. За, торны иргэнтэй сударж орж исэн хүмүүс өөр өөр хүлээж аваад Акин явсан да. Баацөр тоглогчийн хаалтны дээгүүр шугам руу явуулсан хамгаалтаа өтсөн. За, тоглогч хамгаалагч хоёр тоглолтоо үргэлжлүүллээ татаад. Дахиад тоглогчийн хаалтны дээгүүр явсан. Гэр Соломонгийн давлалт шугам дээр онцаа, шугам дээр. За, Батулга пасан дээр оролцоод хамгаалтан дээр буян жаргал байгаа нэгдүгээр бөмбөг жоох хийгээгүй харагдаад байна. За, тэр дундаа сүүлийн тоглолтууд дээр нэлээн аятайхан болох байх. Өндөр орлогч хэрэг гарах байх. Яа, Золбог хаалтны гартаа тоглолт оруулсан урд унагчлаа да. Эрэгтэй эмэгтэй багууд дээр ер нь дээд түвшний холбогчл бэлдсэн багш нар нэрээ их дуудах байна да. Холбогчийн Өрөнгөн баруун биеланы Золботын буян жаргал байгаа юм да Мегастарс клубт.. 3 удаа шилдэг хамгаалагч шагнал гараад байгаа давалт. Сайн авсан намын довтолгоо байхгүй. Сууж холбоо дөрөв дээр холбоотой гэсэн довтлаа. Гоё давалт юм аа Исмаилын давалт. Батзориг хүлээгээд авсан өөрөө 3 араас явсан. Мушгилт нэг тэрцээ. Андре гэрэл цолмонгийн алт. Андре дөрөв дээр холболт өгсөн. Даваа жаргалын довтолгоо явлаа. Алириза чаагаар 3 дахь 8 тоглолтод ажил авсан да. Нэгдүгээр мөг оновчтой. Абудөгчийн довтолгоо орд Акийн давалт гүйцэтгэн. За энэтхэг бол Prime League бол их гоё болчихсон. Энэтхэгийн Pro League, Prime League гэж одоо хоёр лиг байгаад байна. Харин нэг шоугийн Жидапа Нагуна ирсэн хоёр тоглогч байна да. Энэ улирал бол ер нь түүхэнд үлдэх улирал да. За Жан Тэмир ган хөргийн довтолгоо нэг төлөө холбоотон шатанд өрсөлдөхүй гэдэг нь өөрсдийнх нь энэ тойргийн төгсгөлөөс хамаарна. Тоглолт бүрийн дээр хожил. Абулүүч ард даваа жаргалын амгалт оновчтой болсон. Довтолгоо Исмаилын довтолгоо. Хоёр талаас суулгаад Золбоогийн амгалт оновчтой Жантемир дөрөв рүүгээ ойртуулсан Батзориг ай. Монгол Улсын гавь идэвхж Солонгоо өгшин одоо бэлтгэлээс өөрөөр явсан. Төлөөч олон бий дээ. Жантемир ай тэр эрдэнэ довтолгоо байлаа. Жантемирийн давлалт. Андрей Колесник Батзориг гаргалаа. Баттулгын нэг дүрэм гоё байна да. Хагас довтолгоо сонгоо явуулсан хамгаалт оновчтой. Батзориг довтолгоонд явна. 4-4-ээр эргүүлсэн. Хаадны талаас тор заацаа. Нэг хойгоор хамгаалцлаа гангуулыг. Мегастарс өксөртийн байр бас эвгүй байгаа шүү дээ. Дархан мөнгөөс хожлоо тэмцүүдэд авсан байгаа учраас зайлшгүй Батзоригоор төгсөл явчих магадлал өндөр. Батзоригын довтолгоо ганцхан алдаа гаргаад ирлээ. Золбоо. Баттөрийн Батзориг тоглолтын хэсгийг хийлээ. 27-8-аар.